Амьдралгаа 3 төсөл нь орон нутаг тэргүүлэх, ач холбогдол бүхий хөрөнгө оруулалтыг төлөвлөх, хэрэгжүүлэх түүнд засаглал болон иргэд олон нийтийн оролцоог сайжруулах зорилготойгоор 2015 оноос 2020 оны хооронд олон улсын 330 сумд хэрэгжсэн билээ. Төсөл нь үндсэн 3 бүрэлдэхүүн хэсэгтээ орон нутгийн засаглал амжиргааны чадвархийг бэхжүүлэх, төслийн гол зорилго нь орон нутгийн хөгжлийг дэмжих, засгийн газрын хөтөлбөр бодлого тогтолцоог хэрэгжүүлэхэд төв орон нутгийн төвшөнд оролцогч талуудын чадвархийг бэхжүүлэхэд оршино. За, энэ сургалтын гол зорилго нь орон нутгийн хөгжлийн сангийн зарцуулалтыг үр ашигтай болох үүднээс орон нутгийн иргэд өөрсдийнхөө сайн сайхны төлөө одоо эзэн байж иргэдийн оролцоог илүү хангахад чиглэгдэж байгаа ийм сургалт байгаа. Тэгэхээр иргэдийн оролцоог хангахад бол иргэд өөрсдөө энэ талар орон нутгийн хөгжлийн сангийн талар мэдээлэлтэй байхаас гадна бидний сайн сайхны төлөө энэ тэргүнд ямар үйл ажиллагаа хийчиж энэ сангийн хөрөнгнөөс зарцуулах уу гэдгийг иргэд өөрсдөө мэдэх тэр төлөвлөсөн үйл ажиллагаандаа зөв хяналт тавих ийм одоо чадвархийг олох гэж байгаа. За, тэгэхээр бид нэр иргэдэд туслах үүднээс энэ сангийнхаа ойлголтыг өгөх хэрэгжилтэнд өртөгтэй оролцох хяналтад нь одоо иргэний зүгээс хяналтаа тавих энэ чадвархийг нь сумын засаг дарга нар болон багийн засаг дарга нараар дамжуулж олох гэж байгаа учраас энэ эхний шатны сургалт бол орон нутагт сумын засаг дарга нар, багийн засаг дарга нарыг хамруулж байна. Орон нутгийн бүх шатны албан хаагчдын чадвархийг бэхжүүлж, орон нутгийн удирдлага төрийн албан хаагчд болон иргэд олон нийтэд сургалт зохион байгуулж, техникийн тусгай дэмжлэг үзүүлж байгаа билээ. За, манай сургалтын зорилго бол үндсэндээ орон нутгийн хөгжлийн сангийн журам бол энэ 2018 оны 9 сард шинжилгэгдэн гарсан байгаа. Энэ шинжилгээтэн гарсан журмын танилцуулгыг энд дээр нь энэ журмыг дагалдаж одоо доктор Таамжраа 3 төслөөс гарын авлага гаргасан байна. Тэгэхээр энэ гарын авлагыг одоо хэн яаж ашиглах вэ гэхээр яг одоо газар дээр орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийн татан оролцуулах зорилготой одоо төрийн албаа хаагчид, багийн засаг дарга нар, багийн иргэдийн нийтийн хурлын дарга нар гэдэг тийм ээ. Энэ олсуудад зориулсан юм гарын авлага байж байгаа. Энэ гарын авлагыг сургалтыг гээд танилцуулснаар дээр нь одоо сумдаас бүх сумдаас 20 сумаас хурлын эдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга нарыг одоо сумын хөгжлийн чиглүүлэгч буюу сургууч хүчээр бас дотож сургалт хийх юм байгаа. Ингээд энэ сургууч магш маань одоо энэ сургалтын зоолсон төрийн албаа хаагч нар багийн засаг даргатайгаа нийлээд сумын төрийн албаа хаагчтай эхлээд сургалтын сум дээр очоод дараа нь бүх багаа дараа яваа сургалт хийн. За, тэгээд 4 сард одоо иргэдээс саналаа авах, 5 сард багийн иргэдийн нийтийн хурлаас саналаа нэрэмблэх. За, тэгээд 2020 оны орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаа санал авч эрэмлэх үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За, ийм үйл ажиллагааг зохион байгуулах зорилготойгоор ингээд энэ сургалтын үйл ажиллагаа маань эхлэх явж байна. Ийхүү доктортой амжиргаа 3 төсөл нь Баянгор аймгийн засаг даргын тамгын газрын хурлын зааланд 3 сумын 30 хүнд сургалт хийлээ. Яг орон нутгад хэрэгжиж байгаа, за сум багууд дээр хэрэгжиж байгаа орон нутгийн хөгжлийн сангаар хийж байгаа хөрөнгө оруулалтуудыг бол нэгдүгээрт нь бол ач холбогдлооны эрэмблэлд сурах, хоёрдугаарт нь бол эрэмблсэн төслүүдээр нь бол хууль зүйн хүрээнд хэрэгжүүлэх одоо бидний ард иргэдийн сандлыг хамгийн сайн тусгасан төслүүдөөр хэрэгжүүлэхэд энэ сургалтын зорилго бол оршиж байгаа. Түүнчлэн бүх сумдын засаг дарга нар болон багийн засаг дарга нар төрийн албаагчдыг өргөнөөр ирж сургалтанд оролцохыг уриалж байна.